Улаанбаатар хотын авто замын төгжрлийн асуудлыг хотын удирдлагууд болон судлаач нар дахин нэг ярилцлаа. За өглөө өрөөд тэг зогсоход ойрхон байгаа энэ асуудлыг хэдхэн өдрийн дотор шийдэх боломж тун хомс гэдгийг нийслэлийн удирдлагууд хэлж байна. За яагаад гэвэл хөрөнгө санхүү тендерийн маргаан гээд олон саад байгааг онцоллоо. За төгжрлийг бууруулахад бүх анхаарлаа хандуулж ажиллахад доод тал нь 4 жилийн дараа үр дүн гарна гэж тооцоолсон байна. 1.6 сая хүн амтаг их нийслэл хотын замын хөдөлгөөн хизээ мөдгөө тэг зогсоход ойрхон байна. Жилдээ 100 мянгаар нэмэгдэх тээврийн хэрэгслийн тооноос гадна замын хөдөлгөөний хот төлөвлөлтийн буруу зохион байгуулалт нийслэлд төгжрэл үүсгэж байна. Тухайлбал хороо хороолол бүрт сургууль цэцэрлэг нь хангалттай бус хот даяараа хашаа олсуулсан нь орц гарцыг хааж өнөөгийн нөхцөл байдлыг бий болгоход хүргэж байгаа юм аа. За энэ асуудлаар зарим мэрэгтч байр сууриа хэлж байна. 2-3 цэцэрлэг барьчихад бүх асуудал шийдэгдэх гэдэг яг энэ хэсэг юм. А гэтэл Улаанбаатар хотын хэмжээнд миний судалснаар бол ямар ч сургууль цэцэрлэггүй хороо миний доос 14 байгаа. 14. Тэр хороонууд яаж нийгмийн сургууль цэцэрлэг барьад учраас энэ төвчлэлийн зөвхөн энэ одоо халдвартын эцсээс энэ юу нэг төвөөс уулзвар. 13 дараа уулзвар. Энэ уулзвар дээр төвчлэлдэг тэр төвчлэлийг энэ хэсгээс л гаддаг байхгүй юу? Эц дөрөөс юу хөтлөх тэг олон ажихнууд том том хоос ашиг. Тэрийг нэг гарсан энэ хоошигоо юм юу нэг 5-10 ийм салбарын замыг бол энэ одоо Ярангийн энэ замаас нисхийн замаас замыг нүртэй холбосон. Энэ төв замтай холбосон юм. Зам хийх хэрэгтэй. Та бидний амьдарч байгаа нийт Улаанбаатар хотод хоригдлогдсон 30 жилийн асуудлыг хоёулаа 3 сарын дотор шийднэ гэж хэлж өрөөсө болохгүй шүү дээ. 3 жил амжихгүй. Тийм учраас энийг шийдэхин тулд хот төлөвлөлтийг шинчлэх, инженерийн байгууламжийг шинчлэх. Одоо 86% буюу Улаанбаатар хотын инженерийн байгууламжийн 86% нь дэд үүс дулаан цахилгаан. Доод их үүсвэрүүд 30-аас дээш жилийн насжилттай болсон байгаа. Мотор бол ерөөсөө хатаж яана л гэсэн. Тэгэхээр энэ ч нөгөө дэлбэрдэг, ухдаг, өвөл болохоор хөлдөдөг, иргэдэг, бухимдуулдаг ийм зүйлүүд их болдог. Энийг шинжлэхин тулд тавар намар нэг дулааны үйлрэл одоо хотынхоо инженерийн байгууламжийг солихын тулд газар шурааны ажил эхлээд иргэд бас бухимдаг нөгөө замгаа сэтэлдэг мэдлэлтэй гээд ингээд тэд гонёгт амьдрал нь үргэлжлэлдэг шүү дээ. Тэгээ энийг шилжих шийдэхин тулд бид нэр шин төлөвлөлтийг одоо дахин хийх юм одоо тооцооллыг бол саяны манай ерөнхий архитектор дээр бас бэлтгэгдэж байгаа. Тэгээ улсын их хурлаар 2040-ийг 2050 болгож оруулах төлөвлөлтөө бас хийгдэж байгаа. Төгжрлийг бууруулах ганцхан гацаа бий. Тэр нь санхүү. Санхүү шийдэгдээ тендер зарлахаар тэндээ будланддаг байдал хотын сая гараа хүн амыг зам дээрээ хонход хүрэгчээ. Хэдийгээр нийслэлийн эрх зүйн байдлын тухай хууль батлагдаж хот өөрө хөрөнгө зарцуулах боломжтой болсон ч өнгөрсөн хугацаанд үүссэн учгирсан асуудлууд хөгжилд тээг болж байна гэдгийг хотын удирдлагууд учрллаа. Өнөөдөр төгжрлийг хэрхэн бууруулах, ямар гарц гаргалгаа байжуулах талаар өдөр тутмын сонинуудын холбооноос санаачлан энэхүү хэлэлцүүлгийг зохион байгууллаа.